Төвлөрсөн дулааны сургамсүлжээнд холбогдоогүй 43 сургууль 60 цэцэрлэг байдаг. За өнөөдөр Сөнгөн Хайрхан дүүргийн 38 дугаар цэцэрлэг дээр Улаанбаатар цэвэр агаар төслийн санхүүжил дээр дулаан алдагдлыг бууруулах ийм засварын ажил хийгдсэн. Өнөөдөр одоо дээлтийн болж байна. За 38 дугаар цэцэрлэг бол 1991 онд байгуулагдсан. 380 хүүхэдтэй ийм цэцэрлэг. За энэ дулаан алдагдлыг бууруулах энэ засварын одоо цонх дулаалсан, за гадна басаадыг дулаалсан, дээвэр дулаалсан. За энэ үйл ажиллагааны хүрээнд сардаа одоо зарцуулдаг байсан дулааны зардал бол тодорхой хэмжээгээр буурж байгаа. За цаашдаа бол одоо нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа төвлөрсөн дулааны шугам сүлжээнд холбогдоогүй сургууль цэцэрлэгүүдийг энэ төслийн хүрээнд одоо ямар нэгэн одоо санхүүгийн хөтөлбөрөөр дулаан алдагдлыг бууруулах одоо ийм одоо засварын ажлуудыг хийх шаардлагатай байгаа. Энэ жил одоо энэ Улаанбаатар цэвэр агаар төслийн санхүүжилтээр 4 цэцэрлэг, 6 дугаар цэцэрлэг, 82 дугаар цэцэрлэг, 38 дугаар цэцэрлэг, 125 дугаар цэцэрлэг 4 цэцэрлэгээр ийм дулааны алдагдлыг бууруулах ийм засварын ажил хийгдсэн байгаа. Цаашдаа энэ ажлыг бас үргэлжлүүлэх талаар одоо холбогдох цэвэр агаар төслийн өдөрлөгтэй ярилцаад байж байна. За Улаанбаатар цэвэр агаар төслийн хүрээнд энэ жил одоо айл өрхийн болон төрөөмжт барилга цэцэрлэгүүдийн дулаан алдагдлыг бууруулах тал дээр бас ажиллаж байгаа. За энэ нэг нь болохоор өнөөдөр энэ Сөнгөн Хайрхан дүүргийн 38 дугаар цэцэрлэгийг дулаан алдагдлыг нь бид нар бууруулад өнөөдөр хүлээлгэж өгч байна. За энэ цэцэрлэгийг сонгосон шалтгаан гэвэл энэ нийслэлдээ бас нэг жишг цэцэрлэг болгоё гэсэн энэ үднээс. Учир нь юу вэ гэхээр энэ цэцэрлэг маань уурын зуха одоо буулгаад цахилгаанаар халаалтаа шийдсэн одоо түүхийн үр хэрэглэг орд байхгүй болгосон гэсэн үг. Нэгдүгээр, хоёрдугаар цахилгаанаар халаалтаа шийдсэн боловч дулаан алдагдл ихтэй учраас үр ашигын хувьд хэм бол бас тийм сайн үр дүнтэй өндөр цахилгааны зардалтай байсан. Харин байшингийнхэн дулаан алдагдлыг бууруулснаар тэр цахилгааны зардал өөр хоёр дахин багасах ийм одоо үр нөлөөг үзүүлж байгаа. За гуравдугаар энэ цэцэрлэгийн одоо өрөө бүлэг болгонд одоо хайпа шүүлтүр буюу агаар цэвэршүүлэгчийг сойрлуулсан. Тэгэхээр энэ яг одоо энэ Баянхшуунд одоо хамгийн бохирдлогтой бүсэд байгаа энэ цэцэрлэгийг одоо яг эко цэцэрлэг болгож тэ энэ нийслэл хотод бас агаарын бохирдлыг бууруулах энэ ажилд бас үлгэр жишээ болж байгаа гэдэг утгаараа бид нар энэ цэцэрлэгээр илүү ажиллаж байна. Хүмүүжих энэ боломжийг гаргаж байгаа юм. За бас энэ цэцэрлэгийн бүлэг болгоно. Ялангуяа энэ бохирдлогтой бүсэд байгаа энэ цэцэрлэгүүд маань яг энэ 38 дугаар цэцэрлэгт 4 цэцэрлэгийн дулааны алдагдлыг бууруулах ийм одоо засварын одоо дулаан алдагдлыг бууруулах засварын ажлыг амжилттай зохион байгуулж гисэн бол